За, Зоожсороо сайд Монгол улсын үндсэн хуулийн 16-гийн 1. Монгол хүн амьд явах эрхтэй. 16-гийн 2. Эрүүл аюулгүй нөхцөлд амьдрах, орчны бохирдлоос хамгаалуулах эрхтэй гэж. За, энэ бол Монгол төрийн үүрэг. Та Монгол төрийн сайд. Тэгээ та өөрөө өөрийнхөө эрчим хүчний салбарын хуулиудыг үгүйсгээд бас энд сууж байх юм түрүүн. Эрчим хүчний тухай хууль, сэргээгдэх эрчим хүчний тухай хуулин дээр Монгол улсын иргэн 20 метр 20 киловатт эрчим хүчийг өөртөө үйлдвэрлээд илүүгийн төвийн шугам шилжүүлээ нийлүүлж болно гэж. Энэ бол хибрид систем. Нарны панелтай, инвертортэй, цэнэг хураагууртай. Хэрэглэх үедээ хэрэглээд хэрэглэхгүй үедээ өгдөг. Энэ технологийн шинэчлэл. Энийг үгүйсгээ энд сууж байж та болохгүй. Үнэхээр та энийг хийх юм бол Монгол улсад 190 мянган яндан байна. 190 мянган 0.7 га газрыг та ашиглах боломж бололцоогоо хайх ёстой. Иргэдээ бид нар орлоготой болгох ёстой. Энэ бүх газруудыг ард иргэдээ эвлэлдэн нийлүүлж чадах юм бол сэргээгдэх эрчим хүчний чинь газрын нөөц тэнд бэлэн бас байж байгаа. Илүү гарсан тогийг төр авчий л яагаад болохгүй? Яагаад заавал гаднаас авах ёстой? Яагаад заавал энэ одоо таны түрүүний хэлдэг тэр 9 компанийг дарж чадахгүй байна гээд сэргээгдэх тэр 9 компанид Монгол улсаараа дарагдаад ингэ байж ёстой. Дэлхийн зах зээл дээр 1 киловатт сэргээгдэх хүчний эрчим хүч 0.4 цент байна, 0.04 цент байна гэж та хэлж байна. Тэгсэн мөртлөө бид 1.7-оор гэрээ хийсэн. Өнөөдөр ингээд алдагдал хүлээгээ байж байна. Нийт эрчим хүчний 8.4% нь үйлдвэрлэдэг мөртлөө мөнгөний 20 30% нь аваа явчихдаг. Тэгээ энэ байдлаа та засах ёстой шүү дээ, сайдаа. Таныг засаач ээ гэж бид нар бас итгэл хүлээлгэж сайд болгосон. Олон жил их хурлын гишүүн байсан та олон янз бүрийн салбарын сайд хийсэн болохоор Монгол улсын одоо суур хөгжил болсон энэ дэд бүтцийн эрчим хүчний асуудлыг бас босгоод ирэх юм болов уу гээд энэ улсын хурлын гишүүн чинь танд итгэж найдаад байж байгаа шүү дээ. Ялангуяа аж үйлдвэрчлэлийн бодлогын хорооноос бид нар түрүүн бас бүгд найрамдах Хятадаар улсын аж үйлдвэрийн паркт танилцаад ирсэн. Яг иргэдтэй нь уулзаад 1 киловатт эрчим хүчийг хэдээр хэрэглэж байна гэж байгаа. 3.4 юан буюу Монгол төгрөгөөр 160 70 төгрөгөөр хэрэглэж байгаа. Аж ахуйн нэгжүүд нь 4.5 юан. За, бүсчилснээр шалтгаалаад 6 хүртэлх юан. Тэгэхээр тэнд чинь үйлдвэрлэл хөгжөөд байна шүү дээ. Бид нар одоо энд үйлдвэрлэх гээд дэд бүтцийнх нь буюу анхан шатныхын цахилгаан эрчим хүч уур усных нь үнэ өндөр байхад яаж энд аж үйлдвэрийн салбар хөгжих юм бэ, сайдаа? Хятадтай өрсөлдөх ямар ч боломжгүй шүү дээ. Орос руу та гараад хар л та. 1 киловатт эрчим хүчийн аж ахуйн нэгж нь иргэдтэйгээ нийлээд дунджаар нэг 200 төгрөг хүрэхгүй шүү дээ. Иргэд нь нэг 170 80 төгрөг максимум да. За, бүсчилснээс шалтгаалаад зарим газар 80 төгрөгөөр хүртэл хэрэглэж. Тэгээ энэ чинь өрсөлдөөний суурь зарчим шүү дээ. Тэгээ Монгол улс цаашаа яаж хөгжих юм бэ, сайдаа? Та энэ боломжуудаа нээнэ гэж нэг гараараа яриад нөгөө гараараа хаагаад төр бүгдийг нээнэ гээд яриа сууж байгаа юм. Тэгэхээр чи итгэл үнэмшил төрөхөө больчихлоо шүү дээ. Таны энэ гишүүдийн асууж байгаа асуулт болгон та бүгдийг тойруулж хариулж байна. Өөртөө таалагдсан юм уу зүгээр хариулж, өөртөө таалагдаагүй юм уу буруугаар хариулж. Зарим нэг гишүүдийг та үг өгүүлбэрээр хүчиндэж шүү дээ. Бид нар хараа сууж шүү дээ. Та Монгол улсын сайд, сангийн сайд хүртэл байсан. Энэ улсын их орны хөгжлийн төлөө бас нэг жоохон бодлого боловсруулаад сэтгэл зүрхээр ажиллаарай, сайдаа. Аж үйлдвэрийн салбар, ард иргэдийн амьдрал таны нуруун дээр биш.